За, өнөөдөр дахиад Power Car Parking School тоглоно. За, тэгээд сая аймар баярлалаа. Сая тэнгэр дуугарчлаа гэж аймар баярлалаа яасан чи хаа. Энэ наашаа орохгүй цаашаа наран туул руу орчлоо гэдэг ёо. Урагшаа наран туул руу орчлоо гэдэг. За, тэгээд юу руу car parking school лөө. Тэгээ энэ тоглоомыг заяа. Би энэ дээр шаруу аргаа олсон. За, жоохон. За, энэ дээр яаж заяа. Арай хүн багатай юм шиг байна заяа. Би бүр тэ аймар их аргаа олцсон өглөө. Би ингэж байгаа 4 гээд 4000 занг болгож исэн. Өнөөдөр болгосон. Оо. Оо. Ингээл яаж л та. Үүнээс би бол жоохон юу замаар энэ замаар. За за өнгөр. Энэ ядаж байхад хязгаарлагч яваад байхад яй, тэнгэр аймар дуугарч шүү. Тэ. Яа, тэнгэр дуугараад байдаг яах вэ? Наашаа ороод ич гэдэг тэр дуугараад бай тэнгэрийн бороо. Оо. Йоо, очоод. Йоо. За, энэ нэг балиар замыг дуусчвал болсон доо. Энэ нэг балиар замыг дуусгах болох гэж. Йоо, ингэж л дуусгах гэж тэгсэн юм. Ээ яа. Дуусдаг дээрээ дарсан шин. Оо. Тэр гэж эргээд. За, одоо арч. Ингээл аймар юм өрөхгүй бол би бүр 4000 зам хүрч ирсэн. Өнөөдөр машинд явж байхдаа яагаад наа яагаад юм өнгөрчөөд юм. Яа, бүр аян цаг ч боллоо. За. Өөр юм яа. Юм ястай явцгүй болчихлоо. Бичлэг хийсэн чи яагаад болохоо ч ба. За. Яа, бас л гадаа л аймар дууч. Та нарт сонсож байгаа л би гал тогооны цонхон онгорхой.. За, энийг яа. За, шинээр эхэлнэ. Энийг шинээр эхэлж байгаа. Одоо энэ яг юунд шинээр эхэлж байгаа? Одоо ингээд дүрэм зөрчин, энэ дээр бол дүрэм зөрчин гэж юм байдаг. Нөө энэ дээр биш ёстой ч чадахгүй. Энэнгээр энэ хүрүүлээр бол сайхан байж штэ. За, одоо ингээд явах. Оо, бороо орчлоо. Оо, хаавын орохгүй гэсэн юм чинь юу вэ? Хавь орохгүй гэсэн бороо орчлоо. Аа, за, түрүүн зөрчөөг юм чинь гэж дөө. Энэ зүгээр хань шүргэж байгаа юм уу? Энэ бороо сонсоод зүгээр л энэ хавигаар зүгээр л шүргэж байгаа юм болов уу? Ай, надад бол ингээд яасан нь бол нэг хамаагүй. Гол нь яаж лээвэл дүрмээ зөрчихгүй л болоо. За, энэ дээшээ гарахаас өмнө бичлэгээ эхлүүлье. Буцаад эхлүүлье. Явсаар энэ дээр хамаагүй урт явж болохгүй. Оо, яа. За, жураа. Хаав туслах гэж очсон чинь яг яачлаа. За. Ингээд сайхан man brother. Өдрөөр байж таарна. Би яг энэ дээр ингээд яг дүрмээ зөрчил. Одоо бичлэг хийвэл дүрмээ зөрчих нь үү харъя. Хэдэн удаа дүрмээ зөрчих нь үү харъя. За, ингээд Аа. Оо, чадсан. За. Right. А, үгүй. Ирэхгүй шууд явах юм. 88 3 дууссан. За, бичлэг эхлүүлье та. Эх, энэ хэд вэ? 60 69 за. Йоо, за, өнгөрсөн. Зүгээр би тэр нэг ганц дүрэм зөрчсөн юм аа, зөрчсөн. Яа дээ. Э за. Ингээл мянга болчлоо. За, энэ даруулчих нь юунд тэгэхээр аа, энийг л хэлж байгаа юм л та. Тэгээ сэтрүүлээд дээ, хэрэггүй дээ гэсэн чинь тэжүүл машин ирж мөрөөд шүргэж мөрөөд лааж. Ээжтэй. Уг нь бол дуу нь яваад байгаа юм шүү дээ. Яа. Сайхан байна. Яа. 25 км чиг. Гата сайхан байна, brother. Өдөр яахлаар би сая ямар ч дүрэм зөрчөөгүй дээ. Гата сайхан байна, brother. Өдөр бүр их байж таарна. Тестээ нь очиод тэгэл нэг өөр юм руу орох гэж боддөг юм уу? Оо, за ямар тач. Оо, энэ. Йоо. Аа, намайг талаасаа. Сүүн хүргэнэ. Оо, энд хөөрхөн нээрээ юу яваад байгаа шүү дээ. Оо. Гэрлээ яхаараа өгөхгүй лээ. Би гэрлээ өгч орсон шүү дээ. Энэ дээрээс дүр мөр ингэж болоод. Аа зэрэг ингэж аа ингэж яг баларч. За баларах жаа баларахгүй л дээ уус. Ингэж ингэ. За хоёр мэдсэн юм. Энэ тест гэдгийг хийчээд ингэж тэгээд зөө ёо зогсоод мото орсоос ирж ёо аа энэ нээрээ юу ч юу штэ аавын утас штэ нээрээ. За яаж хараа нэг юм шалгая та. За сая сайн моторсоос ирж чинь. Гэсэн чинь яагаад над руу сайн моторсоос залгадаг билээ гэж бодсон чинь аргагүй юм байлээ л дээ. Би нөгөө штэ аавын нэр дээр энэ дугаар байгаа шүү дээ. За бол нууасан. Оо ямар тэнэг юм бэ? Йоо. За. Яагаад right-ыг дараад За. Намайг энэ жаахан шийтгэмэл юм хэвээ. Намайг аюул шийд. За. Өнгөрсөн. За нэг л од болсон хаа давар. А хоёр аваад авчижээ. Аа. Шууд зөвшөөрсөн. За энэ дээр би бол ёстой алдаа хийгээгүй шүү. Мэдчин. 3 авах хэрэгтэй. Аа, ваа, хэлээд. 6 даалгавартай. Тэгээд 6 дахь даалгавар нь ер нь бол тест л гэж явдаг юм л даа гэсэн чинь энэ бараг 6 дахь нь болоод явжлаа шүү. Балкон дээр жоохон гармаар байна. Энэ бичлэгээ дуусгачхаад балкон дээр гарна даа. Аа, заашлах. За би гэсэн чинь энэ дээр дахиад явцлаа л даа. За. Шараасан нугаасан. Оо, good job. Yeah. Давхар ирэхгүй. Оо, яагаад ирэхгүй нэ? Ой, дарсан. За ямар тач 50 5 50 оноо авчлаа. За энэ ер нь бол нэг тест хийхэд бол бүх дүрмийг бол шалгаад байгаа. Нэг их дүрмүүдийг энгийн зам дээр байж болох дүрмүүдийг шалгаад байдаг. Энэ нас надад гоё санагдсан. Одоо энэ дээр энэ авсан дүрэм орсон бүх дүрэм биш ч гэлээ. Тэгээ. Хойно дахиад нэг машин. Оо би бүр за энэ тестийг дуусгаад ер нь бичлэгээ дуусгая л гэж бодож байна. Үгүй. Йоо. Би сая ямар тэнэг аа? Йоо. Юу вэ? Би сая дохиогоо өгсөн мэт. Яаж байгаа? Зогсоохгүй зэрэг. Зогсоож болохгүй шүү яг энэ хэсэг дээр байгаа. Аа тий. Яа манай найз охин мохин биш шүү. Зүгээр манай найз шүү. За авцсан байж байгаад яг гэрэл асангууд нөө яг зогсоонгууд ингээд нэр. За мэднэ good job гэдэг мэднэ. Аа. Хоёр л даа. Оо байж. За байж та. За байж та мэц мэцэг болж та. Гадаасах man brother өдөр бүр их байж таарна. За. Ингээл энэ хүрэл 20 минут тийм хурд 19 минут болж байгаа. За энэ үрээд бичлэгээ дуусгая. За. Энэ хүртэл үзсэнд баярлалаа. Лайк болон subscribe дараарай. Намайг үздэг аймар олон хүн байт юм лээ. Тэгсэн хэрнээ яадаг мэлээ? Саба дардаггүй юм лээ. Тийм би саба дараарай та нараа. Саба дарна шүү. Тэгээд бас лайка дараарай. Тийм тэгээд ядаж миний те тэр хоос урж байгаа бичлэгийг үздэггүй маа лайк дардаггүй маа гэхэд за юу. Ядаж айлын сахыг яасан нэг тэд нар дээр нь л лайк дараад өгч гэхэд л болоо. Тэгээ за энэ үрээд бичлэгээ дуусгая да. Баяртай.